Өглөөний мэнд өргөе үзэгчтэй. Манай ажлынхын хөтөлбөрийн шинэ 7 өдрийн дугаар та бүхэнд хүрч байна. Өглөөний мэнд хоёроо. Өглөөний мэнд. За тэгэхээр бид шинэ 7 өдрийн эхэнд ямар мэдээллийг онцлохоор байна вэ? Товч мэдээлэл хүргвэл. Тэгэлгүй ах. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт манай нэвтрүүлэг төр завсарласан байна. Тэгэхээр энэ нь бас бид бүхэн Улаанбаатар блокчейн вик гэдэг арга хэмжээг Тэнгэр телевизийн крипто зэгийн зүгээс санаачлан зохион байгуулад за энэ зохион байгуулалтын ажил дээр гурлаа ажилласан байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн үйл явдлыг тэр жигтэнд базаад өнөөдрийн дугаар дээр ярих байгаа. Тэгэхээр хамгийн ихний сэдэв бол хэмэл оюунтай холбоотой. За дараагийнх нь Энэтхэг улсын эдийн засгийн үзүүлэлтүүд ер нь маш эрчтэйгээр тогтвортойгоор өсөж байна. Тэгэхээр энэ нь бас ер нь одоо 1.4 тэрбум орчим хүн амтай эдийн засаг бас яаж ингэж тогтвортой өсөж байна гэдэг үндсэн суурь шалтгаануудын талаар ярих бол за макро эдийн засаг дээр 11-р сар ер нь хөрөнгөний зах зээл дээр яаж хаагдав 12-р сард биднийг яг юу хүлээж байна гэдэг талаар ярилцвал төгсгөлд нь мэдээж хамгийн сүүлд гарсан мэдээллүүдтэй холбоотой товч танилцуулгыг та бүхэнд хүргэх болно. Тэгэхээр хамгийн эхлээд өнгөрсөн 7 хоногийн технологи болон хөрөнгө оруулалтын зах зээлийн хамгийн чухал сэдэв болох Gemini 3-ийн талаар ярилцгаая. Google компани өөрсдийнхөө хамгийн ухаалаг гэж тодорхойлсон хэмэл оюуны хамгийн сүүлчийн хүчирхэг загвараа танилцууллаа тий. Тэгэхээр Gemini 3-ыг бас товч танилцуулахад ер нь ямар үзүүлэлттэй байв. Тэгэхээр шинэ загвараас өмнөх буюу Gemini 2.5 8 сарын өмнө гарч ирсэн бол энэхүү Gemini 3-ыг нь сая ингэ өнгөрсөн 7 хоногт албасаар танилцуулагдсан. За тэгээд ер нь бол хэмэл оюун маш хурдтай хөгжиж гин гэж хэлэхэд буруутахгүй байх. Үнэхээр хурдтай хөгжиж байна те. Ямар сандал Google-ийнхэн өөрсдөө одоо хамгийн ухаалаг гэж нэрлэх үү. За Gemini 3-ийн чадваруудыг ерөнхийдөө 3 чиглэлд хувааж болно. Товчхон тайлбарлавал. За эхнийх нь бол суралцах чадвар. За видео лекц, гараар бичсэн тэмдэглэл, сурах бичих тэргүүтээ олон төрлийн сурвалжийг боловсруулж, за гол ойлголтуудыг ялган, томьёонуудыг алхам алхмаар тайлбарлаж, хэрэглэгчээс сулдаал тохирсон сорил үүсгэх чадвартай буюу хэмжээний одоо за жишээлбэл их сургуулийн оюутан байлаа гэж бодоход тухайн хичээлийн улиралд үзэх хичээлийг бүгдийг нь өглөө гэж бодоход хамгийн гол ойлголтуудыг гаргаж ирнэ. За магадгүй орхитуулсан хэсгүүдийг илүү тодруулж гаргаж ирэх ч юм уу ийм чадварт суралцсан байна. За дараагийнх нь бүтээх чадвар буюу хөгжүүлэгчтэй зориулсан найдвартай код бичих түншин байх юм байна. За ялангуяа прототип боловсруулах ажлыг илүү хурдан цэцтэй болгох юм. Кодыг засварлах, сайжруулах, за өөр хэл рүү хөрвүүлэх зэрэг давхар ажлуудыг ч гэсэн бас төгс гүйцэтгэн. За ингэснээр хөгжүүлэгчид санаагаа бодит бүтээгдэхүүн болгоход илүү богино хугацаанд зарцуулах боломжтой. За мөн Google-ийн бүх хөгжүүлэлтийн хэрэгслүүдтэй интеграц хийгдэж ажиллах болохоор аливаа бүтээгдэхүүн болох үйл явц илүү хялбар байх юм байна. За гурав дахь нь төлөвлөх чадвар. Том одоо зорилго төлөвлөгөөг хэрэгжүүлэх боломжтой жижиг алхмуудад хувааж тодорхой төлөвлөгөө гаргаж өгнө. За үүнд нь төсөв, хугацаа, нөөц, эрэлт зэрэг олон хүчин зүйлийг нэг дор тооцоолж одоо сар бүрийн хийх ажлын жагсаалтыг зохицоор нь боловсруулна. За мөн шин журам, зардал, хязгаарлалт зэрэг нөхцөл байдал өөрчлөгдвөл за төлөвлөгөөг автоматар шинжилж анхны зорилгыг алдагдуулахгүй үргэлжлүүлэх одоо энэ үргэлжлүүлэн төлөвлөгөө хийж өгөх гэх мэтчлийн ийм 3 чиглэлд одоо чадвар нь агсан байна. Тэгэхээр хэмэл оюуны загваруудыг одоо хинэн хинээсээ сайн байна вэ гэдгийг тодорхойлдог юм үзүүлэлтүүд байдаг, жишг үзүүлэлтүүд бенчмарк гэж нэрлэдэг. За энэ нь яг ийм тодорхой даалгавруудаар өгөгдсөн сангууд дээр тухайн хэмэл оюуныг ажилуулж туршиж үзүүлдэг байгаа. Тэгэхээр Gemini 3-ыг яагаад ингэж маш олон хүмүүсийн анхаарлын төвд ийм богино хугацаанд орж хөрөнгө оруулагчдын одоо Google-ийн хувьцааг худалдаж авах шалтгаан болсон бэ гэхээр бенчмаркууд дээр бүгдэн дээр рекорд эвдэж чадлаа л да. Тэгэхээр Apple-ийн зүгээс ер нь Google-ийн зүгээс авчлаараа бараг 10 гаруй бенчмаркийн үзүүлэлтүүдийг өөрсдөө туршиж үзснээр дэлгэж танилцуулсан байгаа. Тэгэхээр эндээс хамгийн чухлуудыг та бүхэн онцолж танилцуулъя гэж бодож байна. За математикийн шалгалтуудын бенчмарк буюу IME гэж байдаг. За IME-ийн хувьд бол 95% гүйцэтгэлтэй бодож чаддаг болсон байна. За өмнө нь харин Anthropic Cloud загварын хувьд 87%-тай байсан. Гэхдээ Cloud-ийн хувьд ямар нэгэн нэмэлт хэрэгсэл ашиглавал 100% гүйцэтгэлтэй буюу ямар ч алдаагүй математикийн бодлогыг бодож чаддаг. Gemini ч гэсэн яг энэс адилхан төвшөнд ирсэн байна. За үүнээсээ гадна за Humanities Last Exam буюу за академик төвшний логик ур чадвар шаардсан асуулт хариултууд дээр Gemini 37.5-аас 45.8% ийм наривчлалтайгаар хэмжиж чаддаг. За өмнөх хэмэл оюуны загваруудыг бид нар харуул хамгийн дээд нь GPT 5.1
26.5% байсан. Тэгэхээр GPT-гээс баг 15-аас 20% дахин ингэж илүү сайжирсан байна гэх мэтчлэн тий. За мөн кодны чадруудын хувьд бас 80-аас 90% болсон байна. За мөн видео бичлэг ойлгох чадвар. За энэ ер нь бол хиймэл оюунуудын хамгийн чухал чадруудын нэг сүүлийн үед нэрлэгдэж байгаа. Яагаад вэ гэхээр одоо бидний видео бичлэг үзэх хугацаа өдөр ирэх тусам нэмэгдэж байна. Тэгээ хүн болгон видео стримингийн үйлчилгээнүүд авж байна, YouTube үзэж байна, подкаст үзэж байна. Тэгэхдээ энэ маш олон хүмүүсийн цаг хугацааг үргүү зарж байна гэдэг асуудал айгүйх яригдж байгаа. Тэгэхээр нэг цагийн подкастыг одоо жишээ нь маш сайн агуулгыг нь ойлгоо базах тийм хэмэл оюунууд сүүлийн үед айгүйх сайн дэлгэрж байна л да. За энэ үзүүлэлт дээр 87.6% болсон байна. За харин ChatGPT-ийн хувьд бол 80.4 байсан. За энэ мэтчлэн энэ томоохон хэмжээний зүйлсүүд дээр за мөн асуулт хариултын хэлний чадварын хувьд зөө 91.8 болсон байна. За ингээд эдгээр томоохон бенчмарк үзүүлэлтүүдээс харахад Gemini 3-ыг бол яалтчгүй дэлхийн хамгийн ухаалаг хэмэл оюуны загвар гэж нэрлэж болох үс байгаа даа. Ганцхан Google шүү. За хэмэл оюуны энэ яг гол хөгжүүлэлтийг нэдэг DeepMind лабораторийн гүйцэтгэх захирал Demis Hassabis за бид нэр AGI буюу хүний оюун ухаантай дүүцхүүц хэмжээний хэмэл оюуныг бүтээх явцдаа маш том ахиц гаргалаа гэдгийг бол яг энэ Gemini 3-ийн танилцуулга дээр өөрөө бичсэн байлээ. За энэ нь ер нь хөрөнгийн зах зээлд бол маш том цохилтыг авчирлаа шүү дээ. Өнгөрсөн 7 хоногт Nvidia түүхэндээ байгаагүй хамгийн өндөр орлогыг танилцуулсан боловч хувьцаа нь унлаа. За энэ нь бас яг Gemini 3-т бас давхцаж байгаа гэдэг бол зүйлсүүдийг бол шинжээчид бол хэлж байгаа шиг байна. Тэгэхээр Alphabet-ийн хувьцаанд ер нь яаж нөлөөлөв өнгөрсөн 7 хоногт? За тийм. Тэгэхээр бид нар Gemini 3-ыг бол бас тэрний өмнөх 7 хоногт яг ингээд гарч байгаа гэдгийг бол бас танилцуулж ирсэн. Яг тэр өдрөөс хойшоо бол одоо хамгийн өндөр хэсэгтээ бол Google компани бол ойролцоогоор 20 орчим өрөслөө. Энэ бол ийм том компанийн хувьд 20%-аар одоо юу гэдэг нэг 10 хоногийн дотор өснө гэдэг бол энэ өөрөө одоо нэгсэндээ бол ер нь бол хөрөнгөний зах зээл дээр бүр маш том өсөлтийг оруулсан гэсэн санаа. За энэ нь бол гэхдээ зөвхөн ганцхан Google компанитай холбоотой гэдгийг бол онцлох зүйтэй. За яагаад ер нь бол Google компани гээд өсчвөө гэдэг дээр үндсэн яг хуу 4 гол шалтгааныг бол гаргаж ирж тайлбарламаар байна. За эхнийх нь бол мэдээж саяны бидний ярьдаг Gemini 3. Gemini 3 бол үнэхээр бас бенчмарк дээр үнэхээр сайн үзүүлэлтүүдийг үзүүлээд байгаа учраас харьцангуй бас зах зээлийн үнэлгээ бол бас тасралтгүй өссөн ийм нөхцөл боллоо. За хоёр дахь том шалтгаан нь бол мэдээж том institutional буюу одоо институт хөрөнгө оруулагч нарын мэдээллүүд гарч ирсэн. За тэрэн дээр хамгийн бас сонирхолтой мэдээлэл нь юу юм гэхээр Berkshire Hathaway, Warren Buffett-ийн 4.3 билион долларын одоо хөрөнгө оруулалтын асуудлыг бол бид сүгж ярьж болно. За энэ бол ойролцоогоор одоо за 17.5 одоо сая ширхэг хувьцаатай одоо тэнцэх хэмжээний одоо худалдаа авалт хийсэн гэдгийг бол зарлж ирсэн. За энэ бол яг урд нь бас Warren Buffett-ийн бас хөрөнгө оруулалтгүй бас салбартаа хөрөнгө оруулж байгаа гэх мэтчлэн ер нь бол маш их одоо хөрөнгө оруулагчдын сонирхлыг татлаа л та. Яагаад одоо технологийн салбарыг сонгодог болчих вэ те? Урд нь ерөөсөө ингэ сонгодгүй байснаа энэ удаад яагаад Google руу хөрөнгө оруулах боловч гэдэг юм уу. Үүнээс шалтгаалаад бас хөрөнгө оруулагчид хэцэнгуй бас энэхүү компани хөрөнгө оруулалттай холбоотойгоор бас урсгал нэмэгдсэн гэж ойлгож болно. За гурав дахь нь бол мэдээж санхүүгийн орлогын үзүүлэлт байж байгаа. Санхүүгийн орлогын үзүүлэлт бол 17 онд буюу 11-р сарын 17-нд гарсан. За энэ гарсан тайлан дээр бол ер нь бол яг энэ 11-р сарын дунд үе бол технологийн компаниудын Q3 буюу 3 дугаар удирдлагын тайлан танилцуулагддаг. Тэгэхээр 3 дугаар удирдлагын тайланд харах юм бол технологийн компаниуд харьцангуй бас маш их өндөр зарцуулалт хийснээсээ болж бол одоо нэлээдгүй хувьцааны үнэлгээ унах ийм нөхцөл рүү шилжсэн. Эсвэргээрээ Google-ийн хувьд бол өссөн байж байгаа тийм. За яагаад өссөн гэхээр EPS буюу нэг хувьцаанд ногдох ашигын үзүүлэлт бас харьцангуй өндөр болж гарсан. Хүлээлтээс өндөр болсон гэсэн үг. За бусад технологийн компаниудын хувьд бол их зарцуулаад одоо нэг хувьцаанд ногдол ашигын хэмжээ бол багассантай холбоотойгоор бол уналтууд орсон болвол Google компани их зарцуулсан боловч тэр үзүүлэлт бас өссөн гэдэг одоо ийм одоо үзүүлэлтээс болж ерөнхийдөө өссөн байж байгаа. За ер нь бол энэ гурвын давхцал. За үүн дээр нэмэх нь хамгийн томоохон одоо суур үзүүлэлт болох макро эдийн засгийн үзүүлэлтүүд дээр бас харьцангуй 11-р сарын дунд үеэс хойшоо бол зах зээл эргээд өөрөөс сэргсэн байж байгаа. Үүнтэй холбоотойгоор бол бас өсөлтүүд байгаа. За мэдээж одоо Fed буюу холбооны нөөцийн сангаас хүлээж байгаа хүлээлт ч гэдэм үү те шийдвэрийн асуудлуудтай холбоотойгоор ийм одоо зүй тогтлууд ерөнхийдөө давхцсан учраас Google компани дээр бол хамгийн томоохон өсөлтүүд орсон. За мэдээж бид нар нөгөө 4.3 билион доллар буюу тэрбум долларын харах юм бол энэ 20 орчим хувийн өсөлт нь ойролцоогоор 700-аас 800
сая долларыг бол одоо чинь Google-ийг худалдаж авснараа Berkshire Hathaway ер нь олж ийн гэсэн үг. Ийм богино хугацаанд. Тэгэхээр энийг л ер нь бол хөрөнгө оруулагчид бас алдахгүй дагж явсныхаа одоо хүчин гэхүү те ер нь бол ашигтай ажиллаж байгаа гэж. Өнгөрсөн 3 дугаар улирлын санхүүгийн тайлан нь орлогынхаа хувьд анх удаа 100 тэрбум долларыг давсан байгаа шүү дээ те Google-ийн хувьд. Тэгэхээр технологийн салбарт хиймэл оюуны өрсөлдөөнд Google эргэн ирлээ гэдэг маш том концепцийн талаар ярилцж байна. Тэгэхээр яагаад энэ гарчигтай мэдээллүүд ингэж цацагдах болсон бэ гэхээр ганцхан Gemini-ийн асуудал биш. За Google компанийн хувьд яг энэ Gemini 3 болон өөрсдийнхөө бусад хиймэл оюуны модулуудыг өөрсдийнхөө custom chip буюу TPU гэж нэрлэдэг. За өөрсдийнхөө TPU-г ашиглаж одоо сургасан байна. За мөн ажилуулгахдаа ч гэсэн TPU-г ашиглаж байгаа. Тэгэхээр одоо яг хиймэл оюуны чипний зах зээлийн 90 орчим хувийг Nvidia эзэлж байгаа. Харин Google юунд юуг харуулж байна гэхээр ганцхан одоо нэг компани бол угаасаа энэ зах зээлийг эзэмших боломжгүй. За бусад технологийн компаниуд ч гэсэн өөрсдийнхөө custom chip яг өөрсдийнхөө хиймэл оюун зориулсан чипнүүдийнхаа тусламжтайгаар ийм хүчирхэг хиймэл оюуны модулуудыг ажилуулж болно шүү гэдгийг харуулж байна. За мөн өнгөрсөн сард Ironwood гэдэг нэртэй өөрсдийнхөө хамгийн сүүлийн үеийн TPU гэдэг танилцуулсан байгаа. За энэ TPU нь хамгийн анх зарлагдчихсан буюу 2018 онд танилцуулж байсан хувилбараасаа 30%-аар 30 дахин илүү хурдтай болж чадсан байна. Тэгэхээр ганцхан хиймэл оюуны загвар биш энэ тооцоолох систем дээрээ Google бас ингэж анхаарж байгаа гэдэг нь бол нэлээд сонирхлыг татчихна. За харин хиймэл оюуны загварыг хиймэл оюуны салбарыг ер нь ингээд томоор нь авч үзвэл нэг юм асуудалтай зүйл гарч ирж байна. Одоогийн яг бидний ашиглаж байгаа үүсгэгч буюу generative хиймэл оюуны үндсэн суурь болох LLM гэдэг зүйл байна шүү дээ. Large language model буюу монголоор хэлний том загвар гэж орчуулж байгаа тийм. Хэлний том загвар нэг талаасаа хан мөрөгж ирнэ гэдэг яриа маш эрчтэйгээр яригдчихэв. Яагаад вэ гэхээр хэлний том загварын үндсэн 3 зүйл байгаа. За нэгдүгürt маш их хэмжээний дата, дараад нь тэр датаг ажилуулах тооцоолох систем, за дараад нь архитектур байх хэрэгтэй тийм. Архитектур. Тэгэхээр яг энэ 3-ыг шийдээд одоо Google-ийн хувьд одоо яг энэ ажиллаж байгаа хиймэл оюуны загваруудын трансформер гэдэг архитектурыг бол анх гаргаж ирсэн байхгүй. За энэ архитектурыг бид нар одоо ашиглаж байгаа. За харин тооцоолох системийн хэмжээ улам нэмэгдээд байна. Дата улам нэмэгдээд. Гэхдээ энд нэг асуудал гарч байгаа. Энэ зөвхөн интернетийн дата шүү дээ. Одоо интернетийн бүх дата шавхагдчихж шүү дээ. Тэгээ цаашаага яах юм бэ гэдэг асуудал яригдчих байгаа байхгүй. Тэгэхээр OpenAI компани ерөнхий судлаач асан Ilias Sutskever гэдэг хүн байдаг. За энэ хүн бол ChatGPT-ийн архитектурыг зохиосон хүмүүс нэг. Энэ хүн нэг 3-4 хоногийн өмнө нэг подкастн дээрслээ өгсөн байлээ. Тэгээ тэр подкаст нь ер нь бол дата гэдэг зүйл сүүлийн үеийн одоо фосил буюу яг юм хатуу түлш шүү. Тэгэхээр энэ хатуу түлш ингэж дуусч байна. Тэгээ хиймэл оюуны яг одоогийн хөгжүүлэлт бол ер нь эцэстээ болчлаа. Бид нар буцаагаад энэ хиймэл оюуныг дахиад цааш нь хөгжүүлээд байх ш буцаад эргээд судалгаа руу орох хэрэгтэй байна гэдэг зүйлийг бас хэлжсэн байлаа. За тэгээд Gemini 3-тай холбоотой бас нэг сонирхолтой зүйлийг хэлэхэд Salesforce-ийн үүсгэн байгуулагч Марк Benioff нэг юм сонирхолтой юмсан байлаа. Сүүлийн 3 жилийн хугацаанд би ChatGPT-г ашиглаж ирсэн. Гэхдээ Gemini 3 гараад би Gemini-г 2 цагийн турш ашиглалаа. Тэгээ буцаж ChatGPT рүү орсонгүй гэдэг энэ зүйлийг хэлсэн байл. Тэгэхээр яг энэ Google компанийн хувьд сүүлийн 3 жил ChatGPT гарснаас хойш бүтлгүүцээр ирсэн. За бид нар Bard-ыг санаж байна хоёр. Тий. Bard гэдэг хиймэл оюуныг гаргаж ирсэн шүү дээ, тий. Bard-ыг гаргаад бүтлгүүцсэн. Тэгээд Bard-а буцаагаа солио Gemini болгосон. За түүнийхээ дараа бас нэг Emission гэдэг нэртэй зураг үүсгэх модельийг гаргаж ирсэн. Тухайн үед үнэхээр хүчтэй асуудал үүсгэж ирсэн нь юу байсан бэ гэхээр арьс өнгөний ялгууралтай тийм зургнуудыг айгүйх тухайн үед үүсгэж ирсэн. Тэгэхээр энэ хиймэл оюун ч буруу ажиллаад байна шүү дээ. За түүний дараа хиймэл оюун цорос өөрсдөө хайлтын системийг танилцуулсан. Маш олон удаа буруу хариулт өгж гин гэдэг фидбэкүүд хүмүүсээс авч ирсэн. Тэгэхээр Google өөр салбарт ингээ хиймэл оюунуудыг оруулж ирээд байсан боловч энийг нэг нэгтгэж чадахгүй асуудал үүсээд байсан. Тэгэхээр одоо яг Google-ийн гүйцэтгэх захирал Sundar Pichai анх удаа яг энэ хиймэл оюуны салбарт маш том давуу талыг бий болгож чадлаа гэдэг нэг юм гайхалтай зүйл яригдж байна. Тэгэхээр Нёгоос асуухад ер нь энэ Google-ийн хүчтэй иргэрэл Nvidia-д ер нь яаж нөлөөлөх вэ? Nvidia одоо хүртэл дэлхийн хамгийн өндөр зах зээлтэй компани хэвээр байсан байна шүү дээ. Тэгэхээр түрүүнээс ганаа өөрөө бас яриан дундаа тайлбарсан те. Яагаад ер нь бол Google өсөөд Nvidia буугаад байгаа. Энэ бол одоо нөгөө
хүлээжсэн хүлээлт одоо тэр их зардлаар үүсчихсэн зүйлийг бол Google бас харьцангуйгаар өөрсдөө энийгээ шийдэх боломжийг бий болгосон. Тэгэхээр цаашдаа мэдээж яг үндсэн суур технологи бол Nvidia гараа бол явдгаараа бол явах бах. Гэхдээ тэн дээр бол өөрсдийнхөө модулийг хөгжүүлэхдээ илүү амархан байх боломжийг үүсгэж байгаа учраас Nvidia компани бол одоо 3 дахь буюу тэр одоо 3 дахь одоо улирлын тайлангийн дараачаар бол Nvidia компани бас асар хүчтэй унж эхэллээ. За ер нь бол ийм зүйл болсон. Одоо урд хойчод бас харагдж байгаа үйл зүйл боллоо л да. Nvidia компани улирлын тайлан хүлээлттэй зүйл. Тий. Aftermarket-аар хүлээжсэн. За тэгээд хүмүүс бол ерөнхийдөө 8 дахь удаага одоо дарааллан одоо эерэг үзүүлэлттэй гарах нь тодорхой юм аа л гэж үзэжсэн гэсэн. Тэгээд зах зээл нээсний дараагаар бол харьцангуй зах зээлүүд маш хүчтэйгээр өссөн. За тэр нь бол одоо өнгөрсөн одоо 20-ны өдөр гэсэн үг. Тэгэхээр тэр хүчтэй өсөлтүүд зах зээл дээр ерөөсөө зах зээл нээгээд нэг 2 цагийн дотор бол бүр хасгуултлаа унсан буюу ойролцоогоор S&P 500 индекс 2% өсөд эргээд бүр хасах 1.3% одоо хүртлээ унсан гэсэн үг. Тэгэхээр нийтдээ бол S&P индекс тэр өдөр Nvidia-гийн нөлөөллөөр хүчтэй өсөлттэй онгоосон боловч эргээд хасах одоо 1.3% руу унтлаа буюу нийтдээ 3%-аар унж байгаа асуудал юм. Ийм асуудал одоо хөрөнгөний зах зээл дээр маш цөөхөн байдаг. Одоо томоохон хямралын үеуд ч юм уу эсвэл маш том шийдвэрүүд гарч байгаа үед бол ийм нөхцөл харагддаг. Тэгээд энэ дээр асар их одоо call option-ууд зах зээл дээр сайн арчигдсан байна. Тэгэхээр энэ нь бол мэдээж эргээд зах зээлийг маш сөрөг хандлага руу бол чиглүүлсэн ийм үзүүлэлт болсон. Тэгэхээр ер нь бол технологийн тулаантай холбоотойгоор бол зах зээлийг тэр чигт нь удирдаад байна гэж бол харж болохоор. Warren Buffett-ийн тэр нэг ярианд ярьжсэн шүү дээ. Ер нь технологийн тулаанд ер нь хэн ялах нь тодорхойгүй байдаг тий. Тэгэхээр нэг хэсэг бол одоо Nvidia хамгийн гол тоглогч нарын нэг байсан бол дараад нь OpenAI яригдаг байсан. Одоо буцаад Google орж ирж байгаа гэдэг юм шиг. Ийм сонирхолтой зүйлсүүд ээлж дараалал явагдаж байна. Тэгэхээр Anthropic-ийн бас хамгийн сүүлийн үеийн загвар гарч ирэхэд ч гэсэн дэлхийн хамгийн хүчирхэг ухаалаг загвар cloud байна гэдэг яриач гэсэн үргэлжлэх болов гэж бодож байна. Тэгэхээр дараагийн сэдв рүү орцгоё. Энэ удаад бид энэтхэг улсын эдийн засгийн талаар ярилцах болно. Энэтхэгийн эдийн засгийн тайлангууд танилцуулагдсан байгаа. Тэгэхээр тайланд яг юу дурддагсан байна? За энэтхийн засгийн газрын 9-р сарын одоо эдийн засгийн тайлангаас харахад одоо энэтхийн 2025 эдийн засаг нь 2025-2026 оны турш доктортой өсөлтөд хадгалах төлөвтэй байна гэсэн юм товч дүгнэлт гарсан байна. Тодорхой нэг хэдэн тоод урдвал энэтхэг улсын эдийн засаг 9-р сард 8.2%-аар өссөн байна. За эх онд энэтхэг улсын эдийн засаг 6.6%-аар өсөхөөр байна. За мөн тус улсын импортын бүтээгдэхүүн 2.4%-аар өсөж 746 тэрбум долларт хүрсэн гэсэн юм онцлог тоонуудыг дурдж болохоор байна. За тэгэхээр үүнд нөлөөлж байгаа бас гол хүчин зүйлс юу байна? За эрсдлүүд бас юу байна гэдэг танилцуулах нь зүйтэй болов. За эхлээд эдийн засгийг дэмжиж байгаа үндсэн хүчин зүйлс юу байгааг танилцуулъя. За нэгдүгээрт бол дотоод эрэлт хүчтэй хэвээр байгаа. Тодорхойлбол хөдөө орон нутагт ургац сайн, орлого өссөн. За татвар буурсны дараа хотын хэрэглээ эрчимтэй сэргэж байгаа юм байна. За хоёрдугаар төрийн зарцуулалт тогтвортой буюу засгийн газрын одоо эдийн засгийг дэмжих төсвийн бодлого үргэлжлүүлсэн хэвээр байгаа юм байна. За гуравдугаарт инфляц огцон буурсан буюу жижиглэнгийн инфляц 10 дугаар сард 125% болж түүхэн доод түвшиндээ хүрсэн байна. За эрсдлийн хувьд гэвэл нэгдүгээр гадаад худалдааны тодорхойгүй байдал өндөр хэвээр байгаа. Энэ бол Америк нэгдсэн улсын эдийн зарим импортуудад тарифыг 50% болгон нэмсэндээ холбоотой. За энэ талаар бас няа одоо илүү дэлгэрүүлж ярих бах. За хоёрдугаарт дэлхийн эдийн засгийн тогтворгүй байдал бол мэдээж нөлөөлж байгаа. Тайланд бол болгоомжлол шаардлагатай гэж онцолж бичсэн байна лээ. За засгийн газрын зүгээс авч хэрэгжүүлж буй арга хэмжээнүүд юу байна вэ гэвэл гадаад худалдааны сүүлэлтийн эрсдлийг зөөлрүүлэх зорилготой 5.1 тэрбумын экспортын дэмжлэг үзүүлсэн байгаа засгийн газраас нь. За мөн эрэлт болон хэрэглээг дэмжих өшөөрөг болох зорилгоор хэрэглээний нийт төрийн бууралтыг мөн хийж байгаа. За маш товчхоныг үйлбэр дүгнэх юм бол энэтхийн эдийн засаг доктортой өсөж байгааж Америк нэгдсэн улсын тариф болон дэлхийн зах зээлийн тодорхойгүй байдал бас эрсдэл үүсгэсэн хэвээр байгаа. Тэгэхээр энэ тариф яаж нөлөөлөх вэ? Тийм яг үнэ сая одоо өсөөд байгаа хэрнээсээ эрсдэл өндөр байна гэж 8.3 гэдэг ч юм бол маш том үзүүлэлт шүү дээ. Ер нь бол яг энэ тооноос нийтлээ харах юм бол 8.3 гэдэг бол хүлээжсэн хүлээлтээс асар өндөр болчихсон буюу одоо өмнөх дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулахад нэмээд өсөд байгаа гэсэн. Өмнөхдөр бол 7.8 таа гарахад бол маш хүчтэй өсөж гинэ гэсэн бол эргээд 8.2 руу 3 руу гарч ийн гэдэг бол энэ өөрөө асар хурдцтай яваад байгааг бол илтгэж байгаа. За яагаад ингэж өсөд байгаа дээр бас нэг жоохон амархан байдлаар тайлбарлах юм бол ерөөсөө дотоодынхоо татварын орчинг бууруулад байгаа. За хувь хүмүүсийн болон одоо компаниудын татварыг бол бууруулж байгаа. Энийг GTS буюу Good
сервис гэж хэлээд байгаа. Сервис tax гэсэн үг. GST шүү. Тэгэхээр энэ асуудлыг бууруулад байгаа нь болохоор дотоодын хэрэглээг нэмэгдүүлээд байгаа гол асуудал байгаа. Тэгэхээр энэ жилдээ бол 4-р улиралд бүр 2 орон тоорооч орох боломж үүсээд байна гэдгийг Reuters агентлаг бас онцолж хэлсэн байлээ. За гэхдээ энэ нь урт хугацаанд үүсэхгүй гэдгийг бол анхааруулж байгаа. Тэр нь яагаад юм гэхээр түрүүний бидний хэлдэг нөгөө дотоод татвар буураад хахаар хүмүүсийн хэрэглээ нэмэгдээд байгаа. Ингээд GDP ерөнхийдөө өсөд байгаа буюу дотоодын бүтээгдэхүүн өсөд байгаа боловч энэний хамгийн гол сөрөг тал нь юу гэдэг юм гэхээр нөгөө гадаад худалдааны тэнцэл хасахтаа яваад байгаа үед буюу 50% тариф тавигдсан байгаа үед одоо олох ашиг нь бага болоод байна гэсэн үг улсын. Тэгэхээр нэг ч одоо иргэнд бол ноогдох одоо тэр олох орлого нь багасаад байгаа нь өөрөө хэрэглээ нэмэгдээд байгаа мөртлөөсөө олох орлого багасаад байхаар энэ юун дээр очиж буудан гэхээр ерөөсөө инфляцийн түвшин рүү очиж буудаг. Тэгэхээр энэ бол яг макро эдийн засгийн үзүүлэлтүүд одоо ирээдүйд сөргөөр нөлөөлөх юмаа гэдгийг бол харж болохоор. Тэгэхээр юунаас олон улсын валютын сангаас бол 2026 онд бол энэ тхийн дотоодын нийт бүтээгдэхүүнийг бол 6.6% гэж тооцсон байна. За мэдээж 2 оронтой тоо руу гарчаад 6.6 руу буурах юм бол энэ асар хурдтай өсөлт явж ийснаа эргээд маш удаашрж ийн гэсэн санаа шүү дээ. Гэхдээ энтгэх шиг ийм том одоо эдийн засгийг 6.6%-аар хөдөлгөнө гэдэг бол энэ өөрөө гайхамшиг бол мөнөөсөө мөн. За ингээ 27 оных одоо forecast-н дээр бол 6.2 гэж бичсэн байна л да. Тэгэхээр ерөөсөө татвар нэмэгдээд байгааг тариф нэмэгдээд байгаа өөрсдөө яг дотоодын тэр эрэлтийг үүсгэх үндсэн гол шалтгаан болчиход байгаа. 50% хүртэлх буюу сая 8 дугаар сараас эхлээд одоо хэрэгжиж эхэллээ л дээ. Энэхийг бол бас харьцангуй өндөр татвартай ийм одоо бүс нутагт бол орж байна. Тэнгүүд энээс шалтгаалсан хүмүүсийн амьдралыг бууруулахын тулд ажил амьдралыг ерөн цааш нь явуулахын тулд дотоод татвараар багасгаж байгаа асуудлын. Энийг бол яг эдийн засаг дээр хийдэг. За манай улсад бол нэг шаардлагатай байгаа асуудал энэ бол жишээ дурдвал тий. Тэгэхээр энээсээ шалтгаалаад цаашдаа яг энэ хүү өсөлт бол яг удаашрна гэдэг нь бол тодорхой байна. Гэхдээ харьцангуйгаар бас энэ том эдийн засгийг бол хурдтайгаар хөгжиж байгаа. Энэ одоо нөгөө нэг явсан инерц нь бас тийм ч амархан бас буучахгүй гэдгийг бол шинжээч хэлж байгаа. Тийм учраас өсөлт бол асар хурдтай байгаа нь саарах боломжтой. Гэхдээ тэр нь бас муу болтлоо бол унахгүй л гэсэн санаа. Тийм учраас энтхий яг энэ үйл хөдлөлийн салбар за ялангуяа автомашины салбар бол нэлээд өсөд байна. Дундаж одоо хэрэглэгчдийн худалдаа авах чадвар асар хурдтайгаар өсөж ийн гэдэг мэдээлэл явж байна гэсэн үг. Тэгэхээр энэ одоо энтхийн нөхцөл байдал бол 26 27 онуудад бол дэлхийн валютын сангаас бол нэг иймэрхүү байдлаар харж үнэлж байгаа юм. Тэгэхээр энэтхэг улс автомашины салбарт бол маш хүчтэй өсөлт үзүүлж байгаа гэж байна. Бас ийм сонирхолтой факт байдаг. 2 болон 3 дугуйтай автомат тээврийн хэрэгслүүдийн хамгийн том үйлдвэрлэгч нь энэтхэг. За мөн хамгийн том худалдаа авагч нь энэтхэг улс байдаг. За мөн технологийн салбарт бол энэтхэг улс маш том ахиц гаргаж байгаа гэдгийг бол бид нар YouTube дээрх бичлэгээс л мэдчих болох бах те. Сүүлийн 10 гаруй жил бол YouTube дээр хамгийн сайн технологийн зүйлсүүдийг тайлбарлаж байгаа хүмүүс бол энэтхэгчүүд байгаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ. Тэгэхээр томоохон технологийн компаниуд ч гэсэн энэтхэг улсад өөрсдийнхөө үйлдвэрлэлүүдийг шилжүүлж эхэлж байгаа. Эдгээрийн нэг нь бол Apple компани. Apple-ийн хувьд бол хятадын зах зээл дээр өөрсдийнхөө гол бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг буюу iPhone, MacBook хятадын зах зээл дээр үйлдвэрлэгддэг. За энэ сүүлийн жилүүдэд харин хятадаас буцаагаад энэтхэг рүү шилжүүлэх процесс явагдаж байгаа. 27 он гэхэд бол ер нь ихэнх хувиа шилжүүлнэ гэдэг мэдээлэлүүд бол цацагдж байгаа. Гэхдээ энэ дээр нэг Apple-ийн гүйцэтгэх захирал Tim Cook анхааруулжтай нэг зүйл өмнө нь ярьж ирсэн нь юу вэ гэхээр хятадд яг ийм мэрэгсэн төвшний ажилчин анги маш их байдаг. Хүмүүсийн энэ хятадын үйлдвэрлэлтэй холбоотой эдийн засгийн буруу ойлголт нь юу гэдэг вэ гэхээр хятадд хямд үйлдвэрлэл байдаг гэж хүмүүс андуураад байдаг. Гэхдээ хямд үйлдвэрлэл, хямд ажиллах хүчин гэхээсээ илүү хятадд яг тийм мэрэгжилтний кластер байдаг. Тэр мэрэгжилтний кластерыг бий болгоход эдийн засагт хамгийн чухал. Тийм болохоор энэ өндөр хөгжлийн, өндөр технологи шаардсан бүтээгдэхүүнүүд зөвхөн хятадд хийгдэж чадаад байдаг. Харин одоо энэ дэр нэг асуудал гарч ирж байгаа нь хэрвээ энэтхэг рүү шилжүүлсэн тохиолдолд тэр ажиллах хүчин тэр бүс нутагт байх уу гэдэг асуудал яригдчихэж байгаа тийм. Тэгээ энэтхэгийн бас дундаж наслалт нэг 28-аас 29 үед юм байна. Дундаж нас тэгэхээр маш залуу байгаад байгаа. За нөгөө талаасаа Google бас хэдхэн сарын өмнө энэтхэг улсад 15 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийж байгаа зарласан шүү дээ тийм. Хиймэл уян болон дэд бүтцтэй холбоотой хөрөнгө оруулалтыг зарлаж байгаа. Тэгэхээр энэтхэг улсын хувьд хиймэл уян мөн өөрсдийнх нь хөгжүүлж байгаа сансрын технологиос нэлээдгүй ач холбогдол тавьж байгаа. Chandrayaan гэдэг хөлийг бол маш олон хүмүүс сонссон баг тийм. Эдгээрээсээ гадна
IT салбар буюу яг ийм софтвер үйлчилгээ үзүүлдэг талаас бол энэтхэг улсууд технологийн салбартаа хамгийн том тоглогч нар нэг болоод байгаа гэдгийг бол дурдхан зүйтэй бах тий. Энэтхэг улстай холбоотой мэдээллүүд бол иймэрхүү байна. За үргэлжлүүлээ та бүхэнд макро эдийн засгийн холбоотой зүйлсүүдийн талаар ярилцъя. Тэгэхээр 11 дугаар сар хаагдлаа. 11 дугаар сард бол хөрөнгийн зах зээлийн хувьд нэлээдгүй неутрал буюу за ер нь томоохон индексүүд хасах нэгээс нэмэх нэгийн оронд хэлбэлзэлтэй хаагдлаа шүү дээ тий. Тэгэхээр 11 дугаар сард ер нь яг яаж хаагдсан байна? Одоо жишээ нь шууд S&P 500-аас эхлэе тий. S&P 500 индексийн хувьд бол 6849 одоо үнэлгээнд дээр хаагдлаа. За энийг бид нар нэг сараар нь харах юм бол хамгийн доотлолтоо 6520 хүртлээ бол унсан. За тэгэнгүүт биднэрт нэг ийм ойлголт гарч ирнэ л дээ. Ерөнхийдөө өмнөх сартай харьцуулахад ямар хуу байх вэ гэдэг. Өдөр дэлгэцэн дээр харъя. За бидний энэ харж байгаа зураглал бол нэг сараар харуулж байгаа. За нэг candlestick буюу нэг лааны үзүүлэлт бол нэг сараар харагдаж байна гэсэн үг. За энэ томоохон уналт бол өнгөрсөн нөгөө 4-р сарын тарифын асуудалтайгаар маш хүчтэй унсан боловч буцаад маш хүчтэйгээр өссөнийг бол харуулж байгаа. За энэ доороо маш урт зүйтэй байгааг та бүхэн харж байгаа бах. Энэ зүү буюу одоо урт зураас нь юу илэрхийлдэг юм гэхээр ийм хэмжээний худалдан авах сонирхол эргээд байсан гэдгийг харуулад байна гэсэн. За яг энэ нөхцөл дахиад энэ өнгөрсөн 11-р сар дээр үүсэж байгаа гэж харж болно. Тэгэхээр энэ яагаад ногоон өнгөтэй байгаа юм гэхээр өмнөх одоо сарын эхэлж байхад S&P 500 индекс 6659 гэдэг одоо үнийн дүндээр эхэлж исэн болвол ямар ч гэсэн нэг сарын дотор бол өндөр түвшинд бол хаагдсан. Гэхдээ хамгийн өндөр цэгийг бол одоохондоо эддэггүй байгаа буюу за 6900 орчмыг бол одоохондоо эвдлээгүй байна. Гэхдээ энэ нөхцөл нь одоо маш одоо доор нь ийм урт зүйтэй байгаа нь юуг илэрхийлээд байгаа юм гэхээр ийм хэмжээний demand буюу одоо эрэлтийн хэсэг байна л гэж ойлгож байна. Тэгэхээр үндсэн суурь нөхцөл яаж ирэхээс хамаарад бол одоо энэхүү өсөлтүүд дээшээ үргэлжлэх үгүй юу гэдэг одоо үндсэн гол хариултууд орж ирэх баг л та. За үүнтэй адилхан ер нь бол Dow Jones Industrial Index мөн адилхан дүр зургийг үзүүлсэн. За энэ ногоон candlestick байна. За үүнээс гадна Азийн зах зээлийг бүгдээрээ харах хэрэгтэй. Азийн зах зээл дээр бол харьцангуй бас арай сөргөөр нөлөөллөө гэж ойлгож болно. Одоо урт зүүн илүү дээрээ байна гэсэн үг. Урт зүүн дээрээ байна гэдэг нь supply хэсэг нь арай өндөр их байлаа л гэж харахаар юм. 11-р сарын хувьд нийлүүлэлтийнх нь буюу хүмүүсийнх нь зарах сонирхол нь арай их байсан байна. За эсвэргээрээ худалдаж авах нь арай богинохон байлаа. Гэхдээ түрүүний ганагийн хэлдгээр маш natural буюу одоо нээгдсэн үнэн дээрээ л ерөнхийдөө сар хаагдчихээн л гэсэн үг. Тийм учраас энэ дээр бол яг техник шинжилгээ талаас нь тим гэж хэлэхэд бол жоохон хүнд болчдөг. Indecision буюу шийдвэргүй нөхцөл байдал гэж үздэг. Тэгээд энэ үед бол илүү макро эдийн засгийнхаа нөхцлүүд рүү бол шилжиж идэг ийм байгаа. За үүнээс гадна бид нар алтыг бас онцолж ярих нь зөв бах. За алтууд сүүлийн 11-р сараас болвол өсөлттэй байсан. Яагаад тэгэхээр нөгөө хөрөнгөний зах зээл бас харьцангуйгаар уналтууд ихэн одоо 7 хоногуд нь орж ирээдсэн учраас хүчтэй өсөлт орсон. За ингээд ямар ч гэсэн 11-р сард бол алтны одоо үнэлгээ бол нэг ойролцоогоор 7 орчим хувиар 7-аас 8% бол ерөнхийдөө өссөн гэж харж байна. Тэгэхээр өнгөрсөн бас 10 дугаар сард үүсчихсэн all time high буюу хамгийн өндөр түвшнийг бол одоогоор бол эвдээгүй байна. Гэхдээ шинжээчд юу гэж хараад байгаа юм гэхээр ер нь бол хөрөнгөний зах зээл бол маш эрсдэлтэй болоод ийм эхэлж байгаа ийм цаг үе дээр бол илүү найдвартай хөрөнгө оруулалт руу шилжих болно гэд одоо үндсэн гол санаанууд хэлдэг. $5,000 хүрч магадгүй гэж яригдж байна. JP Morgan-ы одоо жишээ нь үзэж байгаагаар бол 26 онд бол $5,000, за $4,600 эхлээд харж байна тийм. Их мэтлэнгээр бол ерөнхийдөө илүү эерэг одоо нөхцөлийг бол одоо алтан дээр хараад байна. За эргээд нөгөө талдаа үндсэн одоо хөрөнгөний зах зээлийн суур болох за хувьцаа болон бондын зах зээл дээр бол илүү их одоо удаашрах хандлага байна л гэж дүгнэж байна. Эдгээрээс хамгийн чухалчилж ярих хэрэгтэй байгаа нь юу вэ гэхээр биткойны ханшгаа тий. Тэгэхээр биткойны хувьд бол мэдээж бүх цаг үеийн хамгийн дээд ханш буюу $126,000 дээр хүрснээс хойш 30 орчим хувиар унаа тий. За яг одоо Азийн зах зээл нэгдснээс хойш ер нь бол биткойны ханш 3.3% дахин унаад байна тий. Тэгэхээр яг одоогийн байдлаар биткойн $87,351 дээр арилжаалагдаж байна. Биткойн крипто салбарт ер нь яг юу болоод? За би энэхүү зургийг бас өмнөх одоо нэвтрүүлгүүдээр харуулж ирсэн. За бидний харж байгаа нөхцөл юу юм гэхээр ерөнхийдөө том өсөлтийн тренд бол айжуухан саарж байгаа гэдгийг бол харна. За хамгийн дээд үн дээр бол 124,000 орчим дээр бол явж байгаа. За тэгээд сая доошоо очихдоо бол ерөнхийдөө нэг 83,000-аас одоо
ерөнхийдөө тогтох хандлага үүсэж байна. За тогтох хандлага гэдгийг бид нар юу гэж харж байгаа гэхээр өмнөх одоо weekly demand гэж хэлдэг буюу 7 хоногийн ерөнхийдөө эрэлтийн хэсэг гэсэн үг. 7 хоногийн эрэлтийн хэсэг Fibonacci-гийн левел дээр таарж ийн буюу 168% дээр таарж ийн гэдгийг бол өнгөрсөн 7 хоногт ярьж ирсэн. За тэгээд энэ candlestick гол нь доороо орж хаагдахгүй байгаа гол асуудал юм. Яг энэ үн дээр тогтох гээд байгаа буюу ерөнхийдөө price action гэж энийг хэлдэг. Price action ямар ч гэсэн сүүлийн 2-3-7 хоногийн туршид бол энэ үнийхээ төвшин дээр бол байна. За бид нар сая бол ганагийн хэлдгээр өнөөдөр зах зээл нээгдээд биткойн бол ойролцоогоор 3 орчим хувийн уналтыг үзүүлж байна. За энэ одоо 84-85 мянга орчим дээр ерөнхийдөө үнэлгээ тогтох юм бол эндээс цаашаага бас өсөлт орох магадлалыг бол илэрхийлж яадаг. За энийг бол доошо нэвтрэх юм бол энэ дараагийн одоо нөхцөлийг бол харах буюу за ойролцоогоор 70 орчим мянгыг одоо тогтох боломжтой буюу demand хэсэг гэж үзэх гээд байгаа гэсэн. За ер нь бол техник шинжилгээ талаас нь юм байна. Мэдээж хөрөнгөний зах зээлүүд харьцангуй суларж байгаатай холбоотойгоор бол мэдээж биткойны үн ханш бол унж байгаа. Яагаад тэгэхээр stock market бол ерөнхийдөө үндсэн гол одоо хөдөлгөгч хүч байдаг. За энэ бол хүмүүсийн хөрөнгө оруулах сэтгэл зүг харуулдаг байгаа гэсэн. За крипто салбар ч гэсэн одоохондоо ерөнхийдөө бол stock market-тай хамт хөдөлдөг гэж ойлгож болно. За мэдээж технологийн хувьд бол биткойн бол илүү одоо тэрхүү centralized буюу дан яг биткойн биш л дээ. Крипто салбар бол centralized зүйлээс decentralized руу чиглэж байгаа учраас үндсэндээ одоо энэ хоёр зөрөх ёстой. Гэхдээ одоохондоо бол хүмүүс илүү төв банкныхаа шийдвэр, макро эдийн засгийн шийдвэрүүд дээр гол тоон статистикууд дээр хөрөнгө оруулалтын одоо шийдвэр гараад байна. Тэгвэл энэ 12 дугаар сард төв банкны шийдвэр юу яаж гарах вэ? Одоо энэ таамаг юм. Тий, одоогийн байдлаар бол 12 дугаар сарын 10-нд гарах төв банкны шийдвэр бол 88% таагаар 125%-аар бол ерөнхийдөө бодлогын хөв бууруулна гэсэн ийм хүлээлттэй боллоо. 2-7 хоногийн өмнө бол энэ ерөнхийдөө бас буурахгүй ч байж магадгүй гэдэг санаа явж ирсэн. Тэрнээс болоод ер нь бол зах зээлийн уналтууд дээр бол нэлээд бас нэмэлт одоо хүч болж унж исэн гэж ойлгож байна. Тэгэхээр макро эдийн засаг бол харьцангуй бас эргээд нөгөө хөрөнгө оруулалтын салбар дээр илүү одоо мөнгөний нийлүүлэлт нэмэгдэн л гэсэн гол санааг харж байна л да. Тэгэхээр энэтэй холбоотойгоор бас сүүлийн 7 хоног бол харьцангуй зах зээлүүд бас эргэж өссөн байх боломжтой. Тэгэхээр яг энэ шийдвэр гарсны дараа л бид нар одоо юу гэдэг яг үнэхээр буурууллаа гэж харах нь бол зүйтэй байх. Тэгээд ер нь бол хөрөнгө оруулалтын салбар бол forward looking буюу тэрхүү мэдээллүүдийг хүмүүс төрүүлж таагаад хөрөнгө оруулалтаа аль дээр хийцэн байдаг эсвэл хөрөнгө оруулалтаас гарцсан байдаг гэдгийг бол бас үүн дээр нэмж хэлэх нь зүйтэй байх. Тэгэхээр макро эдийн засгийн төгсгөл хэсэгт 12 дугаар сар эхэлж байгаатай холбоотой Санта ралли буюу Сантагийн бэлэгний талаар ярилцах хэрэгтэй болоо гэж бодож байна. Тэгэхээр хөрөнгө оруулагчдын хамгийн гол анхаарал хандуулдаг зүйлс бол за оны төгсгөлд бол энэ Санта ралли за мөн зур сарын баярын үеэр авж байгаа худалдаа авалтууд байдаг шүү дээ. Тэгэхээр энэ жил ер нь Санта ралли болох шинж байна уу? Ер нь яг Санта ралли гэж юу вэ? За илүү Санта ралли гэдгээс эхлэе те. Ер нь юу вэ гэдгээс. Traders Almanac гэдэг одоо ойлголт байдаг. Almanac гэхээр одоо бид нар ерөнхийдөө хүмүүс төрүүлээд нөгөө олон жилийн турш босон зүйлийг бол тэмдэглэсэн байдаг гэсэн. За тэнгүүд энийг 12 дугаар сүүлийн одоо сарын сүүл хэсэг за сүүлчийн 5 ерөнхийдөө арилжааны өдөр за 1-р сарын эхний 2 арилжааны өдөр ерөнхийдөө дандаа өсөлттэй байдаг гэж үздэг. Энийг Санта ралли гэж хэлээд байгаа. За тэнгүүд Traders Almanac-аас гаргаж байгаа нь болохоор 1930 оноос хойшоо 2024 оны төгсгөл хүртэл ерөнхийдөө одоо тоон дата мэдээллүүдийг цуглуулад гаргаж ирэнгүүт яг энэ үеүүдэд л өсдөх магадлал асар өндөр байсан л гэж үзээд байна л да. Тэрний ойролцоогоор 79%-тай. 79% гэдэг бол маш өндөр гэсэн үг байхгүй тий. За тэгээд энэхүү нөхцөл яагаад бүрддэг гэдэг үндсэн гол асуудал үүсдэг. За энэхүү нөхцөл яагаад бүрддэг гэхээр за ер нь бол барууны орнуудад ажилтдаг хүмүүс бас мэдэж магадгүй 13 дахь сарын цалин гэдэг ойлголт байдаг. 13 дахь сарын цалин бол үндсэн хэрэглээнүүд дээр нэмэх нь одоо надад илүү орж байгаа орлого гэж ойлгож байна. Тэгэхээр хүмүүс ер нь бол энэхүү илүү орж байгаа орлогоо хөрөнгө оруулалт руу оруулцдаг. Тэр нь бол одоо нөгөө хувьцааны зах зээлийг илүү их дэмжих ийм хандлагатай байдаг. За үүнээс гадна бас нэг асуудал байгаа. За энэ ондоо багтаагаад хүмүүс ерөнхийдөө өөрийнхөө одоо худалдаж авсан байгаа эсвэл бол алдсан байгаа тэрхүү одоо компаниудынхаа хувьцааг ерөнхийдөө зарах буюу лосоо хүлээнэ гэж ярьдаг тийм алдагдлаа хүлээх. Тэгэхээр энэ жилийнхэн таксанд ерөнхийдөө бодуулахын тулд
алдагдaltaй байгаа юмнуудаа зарж эхэлдэг гэсэн үг. Яг тэгэхээр үндсэндээ ажил хийж байгаа дээр такс төлөх сонирхолгүй энэ алдагдлаасаа ерөнхийдөө таксаа бодуулах сонирхолтой байдаг гэсэн үг. Тэгэхээр хүмүүс илүү лосоо хүлээдэг тэрнтэй холбоотойгоор төрүүлээд бас уналтууд орж байгаад Santa Rally ордог нэг ийм зүй тогтол байгаа. Тэгэхээр Traders Almanac гэдэг ойлголтыг бол бас хүмүүс нэлээд сонирхож үзээрэй. Маш сонирхолтой байдаг. Тэгээд ер нь бол Almanac дээр гарч байгаа нөхцөлийг харах юм бол за ер нь бол S&P 500 индекс бол 73% таарч явдаг гэж байна. За Dow Jones индекс 72% гэх мэтчлэн маш сонирхолтой үзүүлэлтүүд байдаг. Учраас энийг бол илүү хөрөнгөний зах зээл дээр бас хэрэглэх нь бол бас таны нэг одоо индикатор буюу өөрийнхөө тавих шалгуурууд нэг байж болох юм а гэдэг санааг өгье. Тэгэлгүй яг тэгэхээр маш сонирхолтой зүйл байгаа. Тэгэхээр дараагийн ярилцах зүйл үүнээс илүү сонирхолтой. Та хэрвээ яг одоо технологийн бүтээгдэхүүн худалдаа авах хүсэлтэй сонирхолтой хайж байгаа бол та энэ мэдээллийг заавал сонсоорой гэж зөвлөмөр байна. Яагаад вэ гэхээр өнөөдөр оны технологийн хамгийн том хямдрал буюу Cyber Monday тохиох гэж байна те. Тэгэхээр Cyber Monday гэж юу вэ? Хаанаас ямар хамгийн том хямдралуудыг барьж авах боломжтой вэ? Тэгэхээр Cyber Monday бол талархлын баярын дараах даваа гарагт тохиодог. Тэгээд энэ оны хувьд бол 12 сарын 1 буюу өнөөдрөөс эхэлж байна. Тэгэхээр та бүхэн маань технологитой холбоотой ямар нэгэн бараа бүтээгдэхүүн болон програм хангамжийн ямар нэгэн сургалтууд ч юм уу те эсвэл програмын эрхүүдийг маш хямдралтай үнээр өнөөдөр худалдаа авах боломжтой. Ер нь бол товчхондоо технологийн бараа бүтээгдэхүүн дижитал үйлчлэгээний супер хямдралын өдөр гэж ойлгож болно. За өнгөрсөн жил Америк нэгдсэн улс дахь борлуулалт нь 13.3 тэрбум доллар төрж бүх цаг үеийн дээд амжилттай тогтоосон юм байна. За 2024 оны энэ хямдралаар 64.4 сая хэрэглэгч худалдаа авалт хийсэн бөгөөд Buy Now Pay Later буюу одоо худалдаж аваад дараа төлөх үйлчлэгээний борлуулалт нь 991 сая долларт хүрсэн юм байна. Тэгэхээр энэ бол мэдээж маш том зах зээл одоо энэ өдрөөр хийсдэг гэдэг нь харагдаж байна. За хаанаас юуг хамгийн хямдралтай авах боломжтой вэ гэхээр Amazon, Walmart, Target, Best Buy зэрэг захин худалдааны платформуд одоо энэхүү Cyber Monday-д өргөнөөр оролцдог. За жишээлбэл Amazon-оос одоо лаптоп, монитор, таблет, Amazon-ы өөрийнх нь төхөөрөмжүүд буюу одоо Kindle, Fire TV, Echo, за авцтай усгүйж, хэвчгээр ахын жижиг ухаалаг төхөөрөмжүүдийг хамгийн хямд үнээр авах боломжтой. За тэгээд бит бүтээгдэхүүнээс гадна дижитал бүтээгдэхүүн буюу онлайн сургаал, софтвер програмууд бас хямдардаг. Үндсээ Windows Office-ийн багцууд, за antivirus програмууд, за Adobe-ийн програмууд, за Google, Dropbox, iCloud зэрэг cloud үйлчилгээнүүд хэвчлэн 30-80% хямдардаг. За үүн дээрээс нэмээд цахим тоглоомд холбоотой буюу Steam, PlayStation Store, за Xbox Store-ууд тоглоомуудаа бас 80 хүртэлх хувиар хямдруулдаг байгаа. Мэдээж хямдралын одоо үнийн дүн бол харьцангуй. За бас нэмээд одоо ч одоо хиймэл уяны олон түүл гарч ирсэн шүү дээ. Тэгэхээр бид нэр ч бас онцгой үд өнгөөр хямдарч байгаа. Та бүхэн одоо өөрсдөө ажиллаа, хөнгөвчлөх хиймэл уяны түүлүүдийг бас хямдралтай үнээр авах боломжтой. За тэгээд ямар худалдааны платформыг ашиглаад 5-7 хоног хямдардаг. Тэгэхээр ер нь бол амжаад эдгээр 5-7 хоногт л өөрөөр таалагдсан технологийн бүтээгдэхүүнүүдийг худалдаа аваарай гэж зөвлөх байна. Тэгэлгүй яг. Тэгэхээр яг технологийн бүтээгдэхүүн, програм хангамж худалдаа авах хамгийн тохиромжтой үе бол яг энэ үе байгаа шүү дээ. Тэгэхээр тооёроос нэг зүйл асуухад Stranger Things үзэж байна уу? Үгүй. Би ихтэй бүр яг үзье гэж шийдсэн байгаа. Тэгэхээр урт хугацаа өнгөрцөн байгаа учраас бас юмудаа эргэж санах үзэх асуудал үүсэж байна. Тэгээд ямар ч сан хүлээлтэнд бол байгаа. Би ямар ч сан одоо хоёр дахь одоо сизон энэ сизны хоёр дахь одоо ангиуд тавигдаж эхэлсэн шүү дээ. Тэр үеэс нь ер нь үзэх сонирхолтой. Ямар ч нэлээд шуугуулад байгаа юм шиг байна. Тэгэлгүй яг. Тэгэхээр Netflix-ийн хамгийн алдартай цуврал гэж хэлэхэд бол хэлцдэггүй байх. Stranger Things-ийн хамгийн сүүлийн ангиуд гарч эхэлсэн байгаа. Буюу яг Stranger Things-ийн фэнүүд яг энэ хайртай цувралдаа одоо баяртай гэж хэлэх өдрүүд бол эхэлж байна. Тэгэхээр хамгийн ихний цувралууд гарсантай холбоотойгоор ер нь Netflix-ийн subscription 2 саяар нэмэгдсэн байна. За мөн хамгийн сүүлийн анги яг одоо цэцэгдсэн байгаа 5 дугаар улирлын 4 дугаар анги IMDb дээр хамгийн өндөр үнэлгээ авсан байгаа. За фэнүүдийн хувьд бол сүүлийн ангиуд бол маш их таалагдсан байгаа нь сошиал орчин дээр танилцуулж байгаа. Тэгээ сошиал орчин дээр бичиж байгаа сэтгэлүүдээс нь бол илэрхий байгаа. За Stranger Things ер нь яг ямар зохиол вэ гэж те. Тэгэхээр үеийн үед ер нь Netflix-ийн хамгийн дараагийн тренд юу вэ гэдэг ийм асуулт гарч ирж байгаа. Тэгэхээр бид нар яг бараг нэг сар гарангийн хугацаанд physical шахар монголчууд амьсгаллаа шүү дээ. Тэгэхээр яг энэний дараа дуусан готл дараагийн бүтээгдэхүүнүүд явж байгаа одоо Stranger Things ч юм уу те бэлэн байж байна. Тэгээд одоо Stranger Things дууслаа гэж бодоход мэдээж дараагийн прожектууд нь байж байгаа. Гэх мэтчлэн нийтдээ ер нь бол Stranger Things Netflix-ийн улирлын орлогод нэг $120 сая авчирдаг гэдэг үзүүлэлт байгаа юм.
За харин анх удаа түүхэндээ 1 тэрбум долларын ер нь глобал стримингийн орлого авчирч магадгүй гэдэг. 20 онд бол бүх цаг үеийн дээд ханшинд орлого нь бол нэмэгдчихсэн. Энэ нь бол мэдээж цар тахалтай холбоотой байсан. Тэгээ Paro таналдад гэсэн мэдээлж байгаагаар Stranger Things-ийн сүүлийн ангууд 1 тэрбум долларын орлогод бол ер нь бол Netflix-ийг хөтөлж магадгүй гэдэг тооцоол байна. Үүнтэй холбоотойгоор за айгүй сонирхолтой стратеги баримталж байна Netflix-ийг. Энэ нь юу вэ гэхээр эхний ангууд гарцсан байгаа. За мэдээж төгсгөлийн ангууд зул сарын өдрүүдээр гарна. Тийм төгсгөлийн сүүлийн анги ер нь зул сарын өдрүүдээр гараад 2026 оны ихэнх гэхэд бол ер нь Stranger Things-ийн фэнүүд бол энэ хайртай цувралтай баяртай гэж хэлэх цаг болох нэ. Тэгэхээр дараагийн ярилцах зүйл Европын холбооны батлан хамгаалах салбарын нэгэн сонирхолтой компанитай холбоотой Linear да тий. Энэ компани хэмэл оюун суурилсан иж бүрэн хамгаалтын системийг танилцуулсан байна. Тэгэхээр энэ нь яг юуг илэрхийлж байна? Ер нь Европын хувьд батлан хамгаалахын технологийн компаниуд нэлээд сонирхолтой хувьцаануудын нэгд тооцогдож эхэллээ шүү дээ. Тэгэхээр яг хоо Leonardo компани бол ер нь бол алдартай компани. Угаасаа ер нь бол яг энэ салбартаа нэлээд хэрэгүүлэгч гэж ойлгож болно. За Итали компани байгаа. Тэгэхээр энэ Michelangelo Dome гэдэг үндсэндээ хамгаалтын системийг 2026 оноос эхлээд ерөнхийдөө энэ Европын улсуудад нэвтрүүлэх. За энэ AI дээр одоо суурилсан хамгаалтын систем гэж ойлгож байна. За юуг хамгаалах гэдэг юм гэхээр ерөнхийдөө бол агаарын цохилт болон дроны энэхүү одоо дайралтуудаас хамгаалах энийг таньж мэдэх үндсэн гол систем гэж ойлгож байна. Тэгэхээр Leonardo-гийн хувьд бол яг хөрөнгөний зах зээл дээр ярих юм бол Америк нэгдсэн улсын хөрөнгөний зах зээл дээр бол нэлээд удаан хугацаанд бас арилжаалагдж байгаа ийм компани байгаа. Тэгэхээр сүүлийн ямар ч гэсэн энэ жилийн хугацаанд бол 77%-аар бол ерөнхийдөө үнэлгээ нь өссөн компани байгаа. За бүр 2022 оноос авч үзэх юм бол за ойролцоогоор нэг $7 орчим сая өнгөрсөн одоо энэ жилийн буюу дунд үеийн хүртэл бол ерөнхийдөө $50 орчим өссөн ийм хурдцтай өсөж яваа компани гэдгээр нь бол одоо хөрөнгө оруулагчид бол маш сайн мэддэг гэж ойлгож байна. За тэгэхээр энэ дээрээс бид нэг зүйлийг харах гэдэг. Тэр нь юу юм гэхээр Европын батлан хамгаалахын одоо энэ салбар бол маш одоо идэвхтэй боллоо гэж ойлгож байна. Өнгөрсөн 5 дугаар сард Европын холбооны гишүүн орнууд бол худалдан авалтынхаа буюу энэхүү батлан хамгаалахын салбарыг сайжруулахад 150 тэрбум еврогийн хугацааны ерөнхийдөө зээл олох хөтөлбөрийг зарласан байж байгаа. Тэгэхээр Европын холбооны улсууд бол эндээс бол маш хямдралтайгаар зээл аваад өөрсдийнхөө одоо энэхүү батлан хамгаалахын салбарыг бол илүү одоо чангаруулах ийм нөхцөл рүү шилжиж гин гэж ойлгож байна. Мөн НАТО-гийн гишүүн орнууд 2035 он гэхэд өөрсдийнхөө батлан хамгаалахын тэрхүү зардлыг нийт одоо дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 5% хүргэнэ гэдэг ийм үнэхээр том зорилтыг зорьцсон явж байгаа. Энэ одоо юутай холбоотой юм гэхээр мэдээж бидний одоо өдөр тутмын бас ингээд харж байгаа мэдээллүүд нь гарч байгаа нөхөө дайнтай холбоотой. Дайны асуудал бол одоо нийтдээ Европын холбоог бол тэр чигтний ерөнхийдөө илүү батлан хамгаалахын чадварыг сайжруулах одоо энэ нөхцөл рүү түлхэж байна. За энэтэй холбоотойгоор бол мэдээж хөрөнгөний зах зээл дээр батлан хамгаалахын одоо хувьцаанууд бол маш өндөр өсөлтийг үзүүлж байгаа. За жишээ дурдах юм бол Их Британий Bay Systems гэдэг компани байдаг. Энэ компани бол ойролцоогоор 2025 онд бол 42% өссөн. За Германы Rheinmetall гэдэг компани байдаг. Энэ компани бол ойролцоогоор 150% өссөн. За Францын Thales гэдэг компани байдаг. За энэ компани бол ойролцоогоор 63% өссөн гэдэг ийм мэдээллүүд байгаа. Тэгэхээр мэдээж энэ салбар маш сонирхолтой илүү их одоо тэр зээл хийх боломж олдож байгаа учраас худалдан авалтууд бол тухайн компаниудаас хийх нь тодорхойлж байна л да. Тэгэхээр энэ компаниуд дээр бол илүү ч одоо томоохон өсөлтүүд орох боломжууд байгаа гэдгийг бол шинжээчд бүр онцлогч дуртаад байна. Яа тэгэхээр 26 оноос эхлээд нөгөө 150 тэрбум еврогийн зээл олгогдоод эхэлнэ. Тэгээд улс орнууд 5 хүртэлх хувьдаа батлан хамгаалахын одоо зардлыг нэмэгдүүлэх учраас энэхүү компаниудаас худалдан авалт хийх боломжтой юм а гэж бол хөрөнгө оруулагчид үзэж байгаа. За ингээд үнэлгээ нөсөд байгаа гэсэн. Тэгэхээр энэ гарч байгаа мэдээллүүд бас харцангуй нөгөө хөрөнгөний зах зээл дээр шууд нөлөөлөх хүчин зүйлүүд болж л байдаг л да. Одоо жишээ нь саяны тэр бидний яриад байгаа 150 тэрбум еврогийн асуудал яригадаад эхлэхэд эдгээр компаниуд маш хүчтэй өсөж эхэлсэн гэж ойлгож байна. Тэгэхээр үргэлжлүүлээд хэмэл оюуны дараагийн өөр нэг технологитой хосолж байгаа зүйл болох ухаалаг шилийн талаар ярилцгаая. Тэгэхээр Alibaba-гийн ухаалаг шил худалдаанд гарч эхэллээ. Alibaba ямар ухаалаг шилийг зах зээлд нэвтрүүлж байна?
За эцсийн технологийн аварга Alibaba бүрүүгээрт Quark нэртэй хиймэл оюун суурилсан ухаалаг нүдний шилээ танилцуулсан байгаа. За энэхүү AI суурилсан нүдний шилний зах зээл тэд албан ёсоор орж ирж байгаа. За Alibaba-гийн хэлснээр Quark AI нүдний шил нь хоёр төрлөөр гарч байгаа юм байна. За тодорхойлбол илүү тансаг зэрэглэлийн буюу S1, за мөн өдөр тутмын амьдралын маягт зориулсан G1 загварууд байгаа. За аль аль нь олон өнгө төрөл бүрийн линзтэйгээр танд гарна. За үнийн хувьд S1 загвар нь 3799 юан буюу $537. За G1 загварын хувьд 1899 юан буюу $268 хэлэх юм байна. За хоёр загварын гол ялгаа нь линз бөгөөд S1-ийн тунгалаг micro OLED дэлгэцтэй. За хоёулаа одоо хоёр ээлжийн батарейтай буюу батарейгаа сольж хэрэглэж болох юм нэг гол онцлог давуу талтай байгаа. За гол нь нэг батарейд 24 цагийн турш ажиллах боломжтой байлаа. За эдгээр төхөөрөмжүүд нь Alibaba-гийн Qwen AI загвар болон холбогдох апаар ажилладаг болохоор хоолой болон мэдрэгчээр удирдах боломжтой, дуу хоолойгоор удирдах боломжтой. За Alibaba-гийн мэдээлснээр нүдний шилүүд нь Alipay, Taobao гэх мэт өөрийн апууд, за мөн QQ Music, NetEase, Cloud Music зэрэг хөгжмийн стриминг платформуудтай нэгдэж ажиллах юм байна. Интеграц хийж ажиллана гэсэн. За Bloomberg мэдээлснээр бол олон улсын загварууд эх жилээс гарна. Гэхдээ яг ямар улс орнуудад гарах нь хараахан тодорхой болоогүй байгаа. За мэдээж ухаалаг одоо AI суурилсан ухаалаг нүдний шилний зах зээлд бол Meta одоо том тоглогч байдаг. Тэгэхээр Meta-тай өрсөлдөж чадах уу гэдэг нэг юм асуулт гарч ирж байгаа. За тэгэхээр яг техникийн талаас бол солигддог батарей гэдэг бол за тэгээд нэг батарейд 24 цагийн турш хэрэглэгдэж болно гэдэг бол бас хүчтэй давуу тал болж байгаа. Meta-д байхгүй давуу тал. За зах зээл талаас нь харах юм бол Meta бол хятадд хоригдсон. Тийм учраас энэ зах зээлд Alibaba бол бараг өрсөлдөгчгүй гэж ойлгож байна. Тэгэхээр нэг тэрбум орчим одоо хэрэглэгчтэй ийм зах зээлд бол Alibaba бол том тоглогч болгоно гарцаагүй. За мөн Meta-д байхгүй экосистемтэй буюу түрүүний хэлсэн Alipay, Taobao гэх мэт өөрийн апууд одоо болон одоо хөгжмийн стриминг платформуудтай одоо синхрон хийж ажиллана гэдэг бол бас хосолт ажиллана гэдэг бол бас экосистемийн талаас бол мэдээж одоо маш том давуу тал. Тэгэлгүй яг тэгэхээр Alibaba хиймэл оюун тэгээ төхөөрөмж үйлдвэрлэх гэх мэтчлэндээ өөрсдөд байгаа нөөцөө бусад технологийн салбарын дараагийн тренд рүү шилжүүлж байгаа нь бол ухаалаг шилнээс харагдаж шүү дээ. Тэгэхээр хиймэл оюунтай холбоотой нэг судалгаа өнгөрсөн 7 хоногт маш олон хүний анхаарлыг татсан. Энэ бол MIT-гийн судалгаа байсан. MIT-гийн зүгээс ерөнхийдөө нэг 151 сая орчим хүмүүсийн ажлын байрыг тодорхойлсон индекс дээр суурлаад нэгэн сонирхолтой судалгаа гаргаад үр дүн нь их сонирхолтой гарсан. За үр дүн нь юу байсан бэ гэхээр Америк нэгдсэн улсын нийт ажиллах хүчний 11.7%-ийг буюу 1.2 их $80 тэнцэх хэмжээний цалин хиймэл оюунаар орлох боломжтой юм байна гэдэг судалгаа гарсан байна. Буюу ерөнхийдөө нийт ажиллах хүчний одоо 10 хүн тутмын нэгийг нь хиймэл оюунаар орлох хэмжээний хэмжээний ирсэн байна шүү дээ. За яг энэ судалгааг бол одоо MIT-гийн Oak Ridge-ийн үндэсний лабораторид бол яг энэ Icebridge гэдэг нэртэй индекс дээр бол суйрлуулж бол хийсэн байна л да. Тэгэхээр эндээс нэг юм сонирхолтой яг хиймэл оюуны салбарт нь өөрөө асуудал үүсэж байгаа нэг асуудал гарч ирж байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ LLM гэдэг зүйл чинь өөрөө буруу байгаад байна шүү дээ гэдэг л асуудал түрүүн би нэг ярьжсэн шүү дээ. Тий. Энэ LLM гэдэг зүйл өөрөө яг үндсэн суур алгоритм нь одоо яг юм бодит зүйлийг биш зөвхөн тэр нөгөө хэлийг ойлгох, тэр хэл дээр өгөгдсөн өгүүлбэрийг ойлгох байдлаар л загварчлагдсан учраас худлаа ярих, бодит байдлыг ингэж өгүүлсгэх тийм мэдээлүүд нь ерөөсөө сайжрахгүй, ерөөсөө тэр нь засагдахгүй гэдэг л асуудал яригдаад. Гэхдээ яг энэ мэрэгжлийн төвшөнд ингэж оруулаад ажилчдын оронд орлуулад ирж байгаа нөхцөл дээр яг энийг яаж засах вэ гэдэг л одоо компаниудын хувьд бол хамгийн том асуудлуудын нэг болоод байна л да. Тэгээ яг энэ судалгаа хийсэн эрхмүүдийн нэг нь болохоор бид нар ерөнхийдөө бол Америк нэгдсэн улсын эдийн засгийн дижитал эхрийг бүтээж гинэ гэдгийг онцолсон байна. Буюу ер нь улс болгон одоо хиймэл оюуны тусламжтайгаар өөрсдөө эдийн засгийн ахаад нэг дижитал хэлбэрийг нөө дижитал шилжилт гэж яригддаг байсан чинь одоо дижитал ихэр болж хувирж шүү дээ тий. MIT-гийн юм сонирхолтой судалгаа ер нь хөрөнгөний зах зээл болон хиймэл оюуны судлаачдын гол анхаарлыг татлаа. За бидний даваа гарагийн хөтөлбөр үгээр өндөрлж байна тий. Тэгэхээр үзэгчдээ Тэнгэр телевизийн ажлын эрхлэл хөтөлбөрийн даваа гарагийн хөтөлбөр үгээр өндөрлөж байна. За хөрөнгөний зах зээл нэгдэх гэж 12 дугаар сарын хөрөнгөний зах зээл нэгдэх гэж байгаатай холбоотойгоор бид нар Google компани өнгөрсөн 7 хоногт танилцуулсан өөрсдийнх нь зах зээлийг Microsoft-ийн дээр бичигдэл хүргэсэн гол
үзүүлэлтүүдийн талаар ярилцсан бол за нийтг улсын эдийн засаг бол нэлээд хүчтэй бөгөөд тогтвортой өсөж байгаа гэдэг талаар ярилцлаа. Харин макро эдийн засгийн хэсэг дээр бид 11 дугаар сард ер нь хөрөнгөний зах зээл хэрхэн яаж хаагдав, харин 12 дугаар сард биднийг юу хүлээж байгаа вэ гэдэг талаар та бүхэнд дэлгэрэнгүй мэдээлэл хүргэлээ. 5 гарагийн хөтөлбөрөөр эргээд уулзцгаая.